Энэ өдрийн мэнд хүүхдүүд ээ. За, өнөөдөр хичээл шатрын 6 дүрснийхаа үлдсэн 2 дүрсийг үзье. За, тэгвэл өнөөдрийг үзэх 2 дүрс маань тэрэг хүү гэсэн 2 дүрс байх нэ. За, мэдээж харийн хүү, цагааны хүү. За, энэ цагааны хүү, харийн хүү. За тэгвэл цагаан талын тэрэг, хар талын тэрэг байх нэ. За ингээд дүрсүүдээ сайн цээжлэх даваараа. Хар талын тэрэг, цагаан талын тэрэг. За хар талын хүү, цагаан талын хүү. За та бүхэн харж байгаа бох дэлгэцэнээр өмнөх үдсэн хичээлүүд байна. 6 дүрс маань байна гэсэн. За эхнээс нь хэлээд явъя. Хар талын бэрс, цагаан талын бэрс. За мөн хар талын ноён, цагаан талын ноён. За хар цагаан талын тэмээ, хар талын тэмээ. За одоо ямар дүрс үлдсэн бэ? Аа, мэдээж цагаан талын морь, хар талын морь. За ингэснээр нийтдээ 6 төрлийн дүрс байна. 1 дүрс, 2 дүрс, 3 дүрс, 4 дүрс, 5 дүрс, 6 дүрс. За ингэсмээр өнөөдрийн хичээлийг хөтөлөө. Шатрынхаа 6 төрлийн дүрсээ үзэж цээжлээ. Гэртээ сайн бичиж аваад цээжлээд зураад аваарай. 6 төрлийн дүрс. А 6 төрлийн дүрсээ хөтөлөө цээжлээрээ. 6 төрлийн дүрс. А нэгтэн ноён, бэрс, тэрэг, тэмээ, морь, хүү гэсэн 6 дүрстэй байх нэ. А өнөөдөр хичээлээр 6 төрлийн дүрсээ үзэж дуусгалаа. Тэгвэл дараагийн хичээлээр хэлүүлээ. 6 дүрснийхаа нүүдлийг тос бүрт нь үзье. За, баярлалаа.